Сайн бацхан үзэгчдээ Улаанбаатар 20 цаг боллоо. Цагийн хүртийн баасан гарагийн дугаарыг үзүүлж байна. Эхний мэдээг танилцуулъя. Өнөөдөр Монгол Улсын ерөнхийлөгч Ивэлдор Шүүх эрх мэдэл хууль сахиулах байгууллага алба хаагчдын үндэсний чуулган төрийн ордонд боллоо. Чуулганы гол зорилго хууль шүүхэд итгэх иргэдийн итгэлийг сэргээх юм. Шудрах хараат бус шүүх прокурор хуулийн шинжилгээ хэрэгжүүлэх арга шийдлийг ярилцсан байна. Чуулганаас зөвлөмж гарсан. За энэ нийгэмд цэнгэг ус цэвэр агаар мэт өгүүлэгдэж байгаа зүйл бол шудрагасны хүсэмжлэл. Хуулийн засаглал бэхжиж байж иргэдийн төрд итгэх итгэл дээшлэн гэдгийг чуулганд оролцогчд онцоллоо. За өнөөдөр Монгол улсад 519 шүүгч, 564 прокурор 15,000 гаруй цагдаа тагнуул хүчний байгууллагын алба хаагч ажиллаж байна. Иргэд хуулийг зөв шударга хэрэгжүүлэхийг шаарддаг. Хуульчид өөрсдөө хуулиа зөрчиж ёс зүйг авирлаж, бие зүв авч чадахгүй байгаа нь иргэдийн бухимдлыг төрүүлэх болсон нууц биш. Хуульч хүн бол тангараг өргөсөн хүний хувь зээ шийддэг улс. Энэ үүргээ ёс зүйтэй биелүүлж чадвал нийгмийн шударга ёсны хүсэмжлэлд ирэг дүн авна. Тиймээс нийгэмд шударга ёсыг тогтоох үүрэгтэй шүүгч прокурор хууль сахиулагчдын ёс зүйдээр тогтно. Мөн энэ салбарт мэрэгсэн ёс зүйг бэхжүүлэх чадварлаг боловсон хүчин хэрэгтэйг төрийн тэргүүн өнөөдөр сануулсан. Хичнээн сан хууль гаргаад хэн нэгэн албан тушаалтан эрх мэдлэлтний сонирхол хүсэл даалгаврыг нийцүүлж ихэл байсан. Өнгөнд хуулийн засаглал мэт боловч ачир дээрээ хүн засагладаг хэвээр байгаатай агаар нэгэн юм аа. Цаашид бид нийгэм чухалгыг тогтоож, хүний эрхийг хангаж, шүүх эрх мэдлийн шинтгэлийг бүрэн хийж дуусгаад дараах зүйлүүдэд анхаарч ажиллах шаардлагатай байна. Нэгдүгээрт, хуульчийн гол баримтлах үнэт зүйл бол мэрэгжлийн ёс зүй сахилах хариуцлага байх ёстой. Хууль зүйн салбарын болсон хүчнийг бэлтгэдэг шат чатны боловсролын тохиолдолд онцгой анхаарч, хуульч болохоор зорж буй хүнд хууль эрх зүйн мэдлэг боловсрол олгохын зэрэгцээ шударга ёс мэрэгжлийн ёс зүй хүний мөс чанар хэмээх үнэт зүйлийг сэтгэл зүрхэнд нь ягштал суулгах явдалч чухал байна. Задарсныг нь засагладаг, ядарсныг нь хайрладаг төртөө байх ёстой. Энэ бол Монгол төр. Ийм төр байсан цаашид ч байх ёстой. Та бүхэн улс төр бизнесийн явц суу ашиг сонголт үйлчлэн улс орныхаа язгуур эрх ашигаас хизээч урагж болохгүй. Хин нэгний дарамт чахалтаар, хин нэгэн эрх мэдлэлтний хүсэл даалгавраар гэмгүү нэгнийг хилэмдүүлж болохгүй, гэмт этгээдийг ял завшуулж болохгүй гэдгийг ямагт санаж явахыг төрийн тэргүүний хувьд сануулган хэлье. За энэхүү чуулганд улсын хурлын дарга ерөнхий сайд нар мэнчилгээ дэвшүүлсэн. Үндсэн хуулийн эрх мэдлийн 3 гол салаам учир бол хууль тогтоох гүйцэтгэх шүүх эрх мэдэл. Энэ 3 засаглалын хяналт тэнцэл уялдаа холбоо хүний эрхийг хангах хуулийн засаглалыг бэхжүүлэхэд чухал юм. Тиймээс улсын хурл хууль эрх зүйн тохируулах хийж засгийн газар хэрэгжүүлэхэд анхаарч шүүх засаглал бэхжүүлэх хөндөгдсөн эрхийг хамгаалахад хуулийг хэрэглэж ажилладаг. Монгол Улс үндсэн хуульдаа нэмэлт өөрчлөлт оруулсан. Бие даасан хараат ус шударга ёс зүйтэй шүүхийн тогтолцоо бүрдүүлэх шин зарчмыг хуульдаа тусгасны дагуу хуулийн шинтгэлийг үл эхлүүлээд байна. Улсын хурл авилгалтай тэмцэх үндэсний хөтөлбөрийг 2016 онд, цагдаагийн албаны тухай хуулийг 2017 онд, прокурорын тухай хуулийг 2017 онд, өмгөөлийн тухай хуулийг 2019 онд, шүүхийн тухай хуулийг 2021 онд шинчлэн баталсан. Хүний эрх хамгаалагчийн эрх зүйн байдлын тухай хуулийг АЦ дээр данхуудаа Монгол Улс батлан хэрэгжүүллээ. Ингэснээр нэг талаасаа иргэдийн эрх хэрэгчлөөг, нөгөө талаас хууль сахиулагч та бүхнийг хамгаалах баталгаа бүрдлээ гэж улсын хурлын дарга зандан шатар мэнчилгээндээ бол тодтгсан. Энэ удаагийн намрын ээлжид чуулганаар хуульчийн эрх зүйн байдлын тухай хуулийг шинчлэн батлна. Хууль сахиулагчид өөрсдөө хуулиа зөрчдөг, иргэндээ хүнлэг ус хандаж, хүний эрх хэрэгчлөөнд талддаг, ирүүшүүл тулгадаг, хэрэг зөрчлийг наймаалцдаг, улс төрчдийн гар хөл болдог гэх мэт өргөдөл гомдол улсын хурлд байнга ирдэг болсон байна. Энэ байдлыг таслан зогсоох ажил өнөөдрийн чуулганаас эхлэх ёстой гэдгийг ч улсын хурлын дарга хаягдсан. Чуулганд оролцогчдын хувьд ёс зүй харилцан хандлагыг өөрчилж, чадварлаг орчин үеийн хөл нийлж гэмээр хуулийн биелтийг хангаж ажиллах гарц гаргалгаа гэдгийг хэлж байна. Эх нөлөөтэй этгээдүүд явц суу ашиг сонирхлаа хязгаарлаж, энэ чүгүүгийн хүлээсэн ажлын хэсэг чөлөөтэй ажиллах нөхцөлөөр хангахгүй бол хуулийн хэрэгжилт үзэл баримтлал гажуудал төрнө гэдгийг цохон дэмжлээ. Социализмын үеийн шүүхийг тодорхойлж, телефон жастис буюу дээр байгаа даргаас уцтаж хэрэг шийдүүлдэг тогтолцоон хуульчилсан тунхаг хэдийн төлөө зохицуулалтаар шилэн хоргонд амь бүхтэй оршисоор ирлээ. Үүнийг халах зорилгоор пост социалист улсууд шүүхийн шинжилгээд тасралтгүй анхаарсаар байна. Энэ цаг үе биднийг тойрог вэ? Одоо бид энэ хамаарлын сэтгэлгээнээс ангижрах цаг болсон байна.
хамааралгүй ажиллах хууль зүйн үндэслэл үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлт болон шүүхийн тухай хууль чамлахааргүй бүрдсэн. Шүүхийн үр ашгийг сайжруулахад төрөөс анхаарч гүйцэтгэх болон хууль тогтоох засаглан шүүхийн төсөв санхүүг хасах танах зуршлаа арилгаж цаашид шүүхийн мэдээллийн технологи сахимжилтад хөрөнгө оруулалт хийх нь төрийн бодлогын анхаарлын төвлөлт байна гэж найдаж байна. Сүүлийн 3 жилийн байдлаар хэмтргийн тоо жилд 20-30% буурсан боловч Монгол улсын тусгаар төвтнөл бүрэн эрхт байдал, үндэсний аюулгүй байдал ноцтой хорог хохирол учруулж болцгүй авилах, мөнгө угаах, хар тамхи, хүн удалдаа, захим хэрэгсэл ашиглан үйлдвэрлэж байгаа гэмтрэгүүд жилээс жилд өсөж байгаа нь энэ төрлийн гэмтрэгтэй тэмцэж чиглэсэн нэгдмэл бодлогыг улам боловсонгүй болгож эрчимжүүлэх шаардлагыг бий болгож байна. Ялангуяа техник технологийн дэвшил нь нийгэмд шинэ боломж олгохын зэрэгцээ бусад сөрөг үзүүлэлтүүдийг дагуулсаар байгаагийн нэг нь захим мэдээллийн аюулгүй байдлын гэмтрэг бөгөөд жил бүр 30-43% өсөж байна. Алхтаа тэмцэх газар байгуулагдсан цагаас хойш 2007 оноос өнөөдрийг хүртэл дагуурсан тоогоор нийт 5,991 хэрэгүүн хэрэг шалгаж 1,200 хэрэгт явдах дүгнэлт үүлдэхийг үлдэж шүүхэд 497 хэрэг шийдвэрлэж 48 их 80 төгрөгийн охирлыг нөхөн төлүүлээд байна. Энэ оны ихний 8 сарын байдлаар халгацсан албан гэмтрийн улмаас нийтдээ 1 их 80 төгрөгийн охир учраснаас мөрдөнчлөлт ажиллагааны явцад 90 тэрбум төгрөгийн охирлыг нөхөн төлүүлж 119 тэрбум төгрөгийг үл хөдлөх хөрөнгийг бэлэн мөнгийг дүүмсэн хамгаалсан байна. Албан гэмтрийн ихэнхтэй хайцангуу өндөр боловсралтай тусгай мэдлэгтэй өргөн хэмжээний мэдээлэл бүхий албан тушаалтнууд үлдэх тул тэдний уурчлалын төлөвлөж нарийн тооцоолж үйлцэн гэмтрийг илрүүлэх мөрдөн шалгах нотлох эцсийн шийдвэрлэх үйл ажиллагаа нь мөрдөгч прокурор шүүгчээс мэрэгсэн чадварлаг байдал уугүй хичээл зүтгэлийг шаардж байна. Хүн төрлөختөн эрүүл мэндэд суурилсан шин бодит амьдралын эрин үе рүү шилжиж орох төлөв ажиглагдж байна. Дэлхийн хөгжлийн чиг хандлагад нийцсэн эрхцүүд төрийн ёсыг улс орондоо мөн чанараар нь хэвшүүлэн төлөвшүүлж шударга ирээдүйг хамтдаа зохицлох ариун үйлсэд хамтын хэлэлцээр шийдлэр хөгжлийн шин хаалгыг нэг түүхэн шийдрүүд энэхүү үндэсний зөвлөгөөнөөс гарна гэдэгт итгэлтэй байна. За нэг дараг уцтаж хэрэг шийдүүлдэг тогтолцоо нь хуульчилсан тунхаг төдий зохицуулалтаас шилэн хоргонд амбөхтөө орсоор байгааг улсын дээд шүүхийн ерөнхий шүүгчийн ихтгэл дурдсан анхаарал татна. Яг ийм хандлага улс төр оролцдог хууль шүүхийн томилгоо дараагаас ирдэг чиглэлгүй ажиллая. Хараат бас бидаасан байдал чухал гэдгийг хуулийн салбарынхан нэг дуу нэгтээ хэлж байна. За үнэхээр хууль шүүхийн байгууллагад дараагаас айх сэтгэлгээ байх юм бол хуулиар хамгаалуулах жирийн иргэнд ямар хамгаалалт байх ёстой вэ? Энэ бол харилцаа хандлага ёс зүйг дээшлүүлэх ихний том шалгуур. Шударга ёсыг бэхжүүлэхэд саад болоод байгаа дэг тэг тушааг арилгах нь өнөөдрийн чуулганы нэг гол үндсэг байлаа. Үүнийг арилгахын тулд дотоод цоглог ярилцъя, алсын хараг зөв гаргая гэж өнөөдрийн үндэсний чуулган том зургаар нь харж болох юм. Хууль хэрэгждэг хуулийн байгууллага шударга ажилладаг байх итгэл үнэмшил өнөөдөр энэ нийгэмд чухлаа. Ийм итгэл үнэмшилгүй ард түмэндээ төрийн засаглал ганхдаг. Тиймээс хуулийн засаглал хуульчдын ёс зүй шинэ арга барилаар шинжлэхдэх ёстойг өнөөдөр ярилцсан байна. Сүүлийн 30 жилд Монголын шүүх прокурорт тагнуул цагдаа авилгалтаа тэмцэх газар нэгэн дээвэр дор орчин цагийн ёс зүй харилцаа хандлага хуулийн засаглал бэхжүүлэх асуудлыг ярилцсан өнөөдрийн чуулганы нэг гол төвцөг байсан. Шүүх эрх мэдэл хэмээх том эрх ашигын малгаан дор хуулийн шинтглийг толдож байгаа энэ цагт эрх мэдэл хоорондын харилцан тэнцэл болж хол. Хууль биелдэг хараат бус бидаасан байх нь эндээс эхлэлтэйш зарим төлөөлөл бол хэлж байгаа юм. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр энэ шүүх эрх мэдлийн бидаасан байдлыг хэн хариуцах юм бэ гэдэг асуудлыг шинээр авч үзсэн. Ягаад гэвэл өнгөрсөн 20-30 жилийн хугацаанд шүүхийн бидаасан байдлыг хамгаалж хариуцах ёстой тэр институц ажиллаагүй. А яагаад ажиллаагүй вэ гэдгийг зарим талаар бид судалгаа юу гэж харуулж байгаа вэ гэхээр улс төрийн одоо тодорхой институцийн шууд оролцоо, шууд олон дам оролцоо одоо ялангуяа болсон хүчний томилгоо тий дээр шүүхийн өөрийн удирдлагад эсвэл шүүхийн хариуцлаганд одоо шүүхийн сахилгын хороог томилох чиглэлд байсан учраас энэ бол одоо нэг тийм хоёрдмал байдал үүсээд хэн хариуцах нь тодорхойгүй. Одоо боломжгүй хүмүүсийг болохгүй чадахгүй хүмүүсийг томилсныг хэн хүлээх нь тодорхойгүй. Сахилгын хариуцлага тооцохгүй нь хэн хүлээх нь тодорхойгүй. Ийм байдал үүсчихсэн. Тэгэхээр шинэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр бид нэр энийг шүүх өөрөө бидаасан байдлынхаа буюу өөрийн удирдлагынхаа 50% хариуцаа. Өөрөөр хэл шүүхийн ерхэн сүлийн 50% шүүгчсэр өөрсдөө дотроос хүнээ сонгоод хариуцсан гэсэн. Тэгэхээр одоо энд бол ядаж дор хаяхад 50% нь шүүгчсэр өөрсдөө хариуцлага.
Энэ бол шүүх өөрийн удирдлага бие даасан байдлаа хангах асуудал ч ялгаагүй. Шүүхийн шүүхчийн хариуцлагатай холбоотой асуудал шүүхийн сахилгын орооны 40% өрдөж байна. Тэгэхээр тэр хэмжээгээр шүүхч нар өөрсдөө хариуцлага жиж өөрийнхөө удирдлага хариуцлагаа дээшлүүлэх шаардлагатай болсон. Шүүхийн ерөнхий үндсэн хуулийн дагуу шүүхийн ерөнхий зөвлөл шүүхийн сахилгын хороо гэдэг хоёр байгууллага утгагүй байгуулагдаж үйл ажиллагаанд оор. Энэ хоёр байгууллага байгуулагдсанаар шүүхийн системд бол томоохон шинжилэл хийгдэнэ гэж ингэж бодож байгаа. За цагдаагийн бий бүрэлдэхүүн авлигатай тэмцэх за шүүхийн шийдвэр гүйцэтгэл бусад одоо энэ хууль сахиулах байгууллагуудын алба хаагчдын ёс зүйтэй холбоотой кодексүүдийг бий болгож энэ дагуу явуулах бас эргэцүүлэн ийм өөрчлөлтүүд хийж. За гуравт бол энэ шүүх эрх мэдэл шүүх засаглал хууль сахиулах байгууллагуудын материалын хангамж барилга байшин энэ байгууллагуудын хүчин чадлыг нэмэгдүүлэх ийм зайлшгүй шаардлага байна. За өнөөдрийн үндэсний чуулган шүүх прокурор тагнуул цагдаагийн альпагчлаас гадна хуульчдын мэрэгжлийн холбоод эрдэмтэн судлаачид бол оролцсон. Шүүх эрх мэдлийн хараат бас бие даасан байдал хуулийн засаглал сэдвээр салбар хуралдаанууд бол үдээс хойш болсон. Ямар ч таш төрийн төргүүний хувьд хууль заасан эрх үүргийн дагуу шүүх хуулийн байгууллагыг нэгэн дээвэр дорц цуглууллаа. Бодит нүүрт болсон сорилтуудад тэд ярилцлаа. 1990-ад оноос хойш анхудаа Монголын бүх хүчний байгууллага нэг дорц цугласан нь бол энэ. Тэд хуулийн засаглалыг цаашид бэхжүүлэх орчин цагийн шин хандлах ёс зүйг бол тодорхойлсон гэж бол харж байна. Одоо салбар өртөө ажил хэрэг болгох илэрлэл нь иргэдийн шударга ёсны өсөмжлөлт эерэг оноо цуглуулсан байдлаар нийгэмд мэдрэгдэх хүчилтэй юм. Монгол улс дахь коронавирусын нөхцөл байдлын мэдээллийг танилцуулъя. Сүүлийн 24 цагт улсын хэмжээнд коронавирусын 2076 шин тохиолдол бүртгэгдэж, 21-80 насны 16 хүн нас барсан талаар эрүүл мэндийн амнаас мэдээллээ. Нийт батлагдсан тохиолдлын 1113 нь Улаанбаатар хотод, 963 нь орон нутагт бүртгэгдсэн байна. Сүүлийн 24 цагт халдвар аваа эмчлүүлж байсан 6362 хүн эдгэрсэн байна. Өнөөдрийн байдлаар 19628 хүн эмнэлэгт 56789 хүн гэрийн хяналтанд эмчлүүлж байна. Эмнэлэгт хэвтэ эмчлүүлж байгаа иргэдийн 3151 нь хүүхэд 1527 жирэмсэн эхчүүд байна. Дархлааж уулалтын мэдээг авч үзэх юм бол өнөөдрийн байдлаар 2.2 сая иргэн вакцины 1-р тундаа 2.1 сая иргэн 2-р тундаа хамрагдсан байна. Харин дархлаа сэргийх 3-р тунд 359447 хүн хамрагдсан талаар эрүүл мэндийн амнаас мэдээллээ. За тэгвэл цар тахлын халдварыг бууруулахын тулд иргэд вакцины 3-р тундаа хамрагдах чухал байна гэж эрүүл мэндийн